Байцгаана уу Солонгос улс дахь Global MBC студийн зочинтой подкастын анхны дугаар эхлэх гэж байна. За энэ подкастынхаа зочноор Монгол улсын дотоод хэргийн их сургуулийн олон нийтийн харилцах төвийн дарга сэтгүүлч, яруу найрагч, цагдаагийн хошууч Батсүнхийн төгс жаргалыг ураад байна. Баярлалаа. За ингээд Солонгос улсад ямар ажиллаар ирвэ? Солонгос улсад анх удаа ирж гэнэ үү? Солонгост ирж байгаа ажлынхаа талаар манай үзэгчтэй хуваалцахгүй юу? За баярлалаа. Би одоо Солонгос улсад анх ирж байгаа монголчуудын нэг. Тэгээд анхны сэтгэл бол маш хүндрээ. За дотоод ирэх сургууль, манай дотоод ирэх сургуулиуд одоо сүүлийн Солонгосын ихтэй сургуулиудтай хамтарч ажиллаж манай сургуулийн оюутнууд одоо энэ дотоод ирэх сургууль аса үйлчж ирээд Солонгос улсад энэ хамтарсан хөтөлбөрийн дагуу сургалтуудад урьдчилан хэрэгцээний сургалтуудад хамрагддаг. Би одоо тэр ээлж Солонгос одоо Улсын их сургуулийн багш албан агчдад зориулсан богино хугацааны сургалтанд ирж хамрагдсан. Тэгээд ерөөсөө ингээд онцноос буугаад хүмүүс ингээд Монголоос ирээд маш халуун ингээд ерөөсөө тэр өдрөө цагаар тийм бүх улс орноос ирээд энэ сайхан хөгжил төвшөлтэй улс орноос сураад ажиллаад амьдраад ингээд байж байгаа энэ сайхан улсад ирж байгаа шүү дээ. Тэдний аяга тэгээд надад ерөөсөө нэг халууны өдрөө тэр одоо янз бүрийн цаг агаарын байдал нь тэр тийм хэцүү байгаагүй хамгийн гол нь тэр манай Улсын их сургуулиуд бидний маш сайхан хүлээж авсан. Сургуулиудаа орныхоо хөгжил дэвшил одоо хөгжил дэвшил хүрсэн хүүхдүүд за мөн одоо сургалтын үеэр бол одоо дэлхийн боловсролын чиг хандлага за мөн одоо энэ Солонгос улсын боловсролын одоо хөгжлийн үйлчлэг за бас Солонгос улсын яс цаашаа уламжтай Солонгос хэл за тэр таашаа шилжүүлэх талаар маш тийм сонирхолтой сургалтад хамрагдсан. Тэгээд өдний өмнө сургалтанд хамрагдаад өдний харин гоё аялаа Солонгосын сайн бүхэн газруудаар яваад үзүүлсэн. Тэгээд байж наадмын сэтгэл маш өндөр. Тэгэхээр ганцгүй юм утсандаа сурсан тийм. Тэгээд сургалтаа дуусгаад бас миний яг төрсөг чинь шалгуулт болж байгаа бас ажиллаж амьдраа. Өгч маань маш гоё тийм аяллаа хөтөлбөр гаргаад аяллаа хөтөлбөрийн дагуу бүр яг ингээд өдөр сараар нэг гаргаад тэр хөтөлбөрийн дагуу 14 он тасралтгүй бүрэн ажилласан. Тэгээд манай их чөлт одоо сэтгүүлч юм чи яруу найрагч юм чи энэ Солонгос өсөг яаж өссөн соёлын чиглэлийн аяллуудыг авчихсан. Тэгээд энэ бүх юм л нөгөө анхдаа ирж байгаа ер нь бүх юм сонирхолтой. Тэгээд цаг хугацаа өшөө байгаад одоо боломж байх юм бол өшөө сонирхолтой аяллууд үлдсэн байгаа шүү гэх. Гэвч одоо бүх юм цаг хугацаатай ч одоо тийм зөвч байна. Тэгэхээр наах удаа ирж байхад олон их олон юм үзсэн байна. За тэгээ манай төгс жаргалын хувьд би чинь орон нутгийн хоёр чинь нэг нутгийнхан. За тэгээ дээрэс нь бас хэдэн жилийн өмнө байлаач. 2004 онд өчигдөр ажилласан нэг 20 жилийн өмнө тэгээд 20 жилийн өмнө гэхдээ Өвөр Монголын урд засгийн хөтөлбөр их сургууль бас гэхдээ хэлний мэрэгжил чиглэл мэрэгжил дээшлүүлэхээр хамт суралцж байсан. Тэгээд олон жил уулзалтаагүй байж байгаа тэгээд сүүлд бас ингээд уулзчих. Тэгээд хоёулаа ярилцж байгаа маа төгсөө манай сэтгүүлч учраас хамтдаа ингээд подкаст эхлүүлчихье гэдэг анхны зочноор орсон. Маш гоё түүхэн зүйлийг бас явууллаа. За төгсөө маань сэтгүүлч байж байгаа нэг мэдсэн чинь цагдаагийн уулзсан. Цагдаагийн хүн болохоо бүр шуурж авсан байна. Цагдаагийн сэтгүүлч. Цагдаа сэтгүүлч юм гоё гэдэг ажил хийж байгаа. Тэгээд манай сургууль одоо дотоод хэдий их сургуулийн талаас манай үзэгчтэй хавцгүй. Одоо бидний подкастаас бас манай үзэгч маань бас хэрэгтэй мэдээлэл аваасаа гэж хүсэж байгаа тийм. Тэгэхээр манай сургуулийн эсэст ямар англи Солонгос улсад болон бусад одоо гадаад улсад амьдарч ажиллаж байгаа залуучууд маань бас Монголд очоод энэ сургуулийн боломж байгаа юу? За манай дотоод их сургууль одоо төрийн тусгаалсан чиглэлтэй одоо байгууллагын албаагчдын бүх шатнд нэгддэг. За ахлагч бүрэлдэхүүн, онцгой бүрэлдэхүүн. За тэгээд одоо мөн өдөртмөн чиглэлээр за тэгээд магистр, доктор гэдэг агсан шатны одоо сургуультай бас тэр байтугай ахлах сургуультай. За ийм том сургууль байгаа. Тэгээд ер нь манай дотоод их сургуулийн талаар өдөр тутмын мэдээлэл авах гэсэн манай дотоод их сургууль гэсэн пэйж аян дээр бидний одоо ингээд зуны өдрөл ч гэсэн өдөр болгон шиг мэдээлэлээр ингээд байж байгаа. Ингээд явж байгаа ч гэсэн ингээд захимаар ингээд пэйж хөгжүүлээд ингээд. Манай гадаадд маш гоё асуулт. Ягаад гэвэл
бүх хүүхдүүд ингээд эцэгтэй хамт Монголд байх байгаа шүү. Манай пэйжд одоо ирдэг бас асуултууд маш их ингэж байна. Манай пэйж үзснээр чанга. Би одоо гадаад Германд ажиллаж амьдардаг, Солонгост байдаг, Америкт байдаг, манай энэ жил төгсөн. Яг танаас өгүүлбэл орсон юмнуудтай байгаа. Тийм болохоор яаж ийсгүй, өмнө маань яаж байгаа гэж санаа зовж байна. Ямар шалгуу шаардлагыг хангасан байх хэрэгтэй одоо энэ төргээд маш их асуултууд ирдэг. Тэгээ манай их сургуулийн юу гооцыг нэгсэн хайр режин оруулчихсан дараа. Тэгээ эсэл гэсэн одоо цахим процент маань эсэл гэсэн одоо манай их сургуулийн таавчны хэлбэрүүдэд одоо яаж эсэн суралцах боломжтой гэсэн эслийн журмууд байж байгаа. Тэгэхээр анх удаа ирж байгаа хүний нүдэнд Солонгос улсын ямар харагдаж байна, анхны сэтгэл ямар байна. За одоо бол гадаад улс орнд байгаа монголчуудын тоогоор хамгийн их байдаг Солонгос улс. Солонгос улсаас 50 гаруй монголчууд байгаа. Урт болон дунд хугацаанд ирж очдог байгаа. За тэгээд ер нь одоо баг айл болгоноос нэг Солонгос байгаа гэж хэлэхэд баг хэлсгүй. Тэгтээ араач бүр 100% биш л дээ. Тэгэхээр нөө Солонгос улсыг бол манай монголчууд маш их сонирхож байна. Тэгээд дээрэс нь энэ улсаас бас ах юм их байна. Тэгээд анхны сэтгэл ямар байна? Манай улс. За баярлалаа. Ер нь бол анх хамгийн анхны сэтгэлдээ ч ингээд онгосноос буугаад ингээд бид нар ингээд нөгөө айтны одоо манай сургуулиас тусч авч байгаа автобусны үйлчлэлээс ихтэй ингээд автобусанд бидний ирэхдээ ингээд бороо орж исэн. Бүх хүмүүст ингээд борооны цуг өмсгөл ингээд оруулж исэн. Чи бид нар чи Монголд автобуснаас буугаад ингээд шууд ингээд бороонд норчихгүй гэдэг ингээд бүгд ордог шүү дээ. Үнэхээр энэ ер нь хамгийн төвчээр хэлэх юм бол үнэхээр хүний төлөө электрон ингээд орох баах ингээд юм алхаатай настай хүмүүс бүгд ингээд настай хүмүүс ингээд хаашаа айд лайнаар яг бүх юм ингээд очиод бас заагаад өгч байгаа. Тэгээд ерөөсөө автобус супас заа тэгээд дараа цаана тавсаа явж ирсэн юм. За энэ айдэн төвшиг манай Солонгос улс ийм юм ийм уртыг дэвсгчтэй нэг уулзсан мэдээж орчуулж байгаа юм. Бүх хүмүүс үнэхээр нэг уус их орноо баярлсан, багцсан, инээсэн тэгээд энд ирж байгаа одоо зочноо бүр нэг өндөр сэтгэлтэй зүгээр ингээд бороо луухад за түг байж байгаа бүгдээрээ шүхрээ бариад шүү маш бороотой авчраас тэгээд ингээд нэг байрандаа ингээд байрлах гэсэн бүх хүмүүс яг ингээд юу гэсэн тэгээд сургууль яг цаг хугацаанд байдаг. Яг цаг хугацаанд дуусна. Цагийг бол янз бүр. Цагийг бодоод байдаг юм. Бүх юм яг цаг хугацаанд өдөрний цайны цаг шиг юм. Ирүүн хараад цагийг маш их барьж. Үнэхээр тэгээд хүний төлөө гэсэн. За тэгээд бид нар яг ингээд зөвхөн зүгээр ингийн юм явж байгаа амьдралтай ч гэсэн өнөөдөр бас космет зүгээр тэргээд түрээд юм ингээд тусч байгаа цаашаа ингээд тэрнээсээ ингээд жоох яг түргэд хэцүү байл дээр ингээд төрж өгөөд ингээд нөгөө анх удаа ирж байгаа үүлдэл болгон дээр нэг би анх ингээд метронд ороод ирсэн байхгүй метронд ороод ирсэн айр нэг 2 метрод төлөвдөд нэг савтай ингээд ирсэн сандраа хүү наадтай чи сууж тэр хайтасаа нөгөө тэрэн дээр бол ингээ юм жоо гадаадын хүмүүс тэгээд тэр хүмүүс хийж байгаа ахмад настай хүмүүс хэлж байгаа тэрэн дээр бол яаж ч олон хүнтэйсэн их тийм хүмүүс сонсож байгаа. Тэгээд миний амьдрал гэж ийм ингээ зүйлээс дэвчтэй яриад байгаа. Тэр юмнуудын яг скотчны үрж байгаа ажиглаж явж байсан. Ялчгүй нөгөө үйлчлэгийн салбар маш сайн гэсэн харилцаа гэсэн. Тэгээд одоо яг Монголоос ирсэн хүмүүс ямар гоё харилцаа сайн мэдээж одоо олонний дунд сар юм уу тийм асуудалтай харилцаа байгаа. Гэхдээ ихэнх хүмүүсийн үйлчлэгийн салбар яг нэг үйлчлэгчдийг хаана байсан хаана мэдээддэг хаана ирсэн гэдэг ийгээд гасдаг юмгууд яг би сайн наастараа Монгол руу явж ирсэн. Тэгээд үйлчлэгийн салбарын бас ийм ингээ өвчтэй авах үйлчлэгийн салбарын үйлчлэгийн соёл харилцаанаас суралцаасаа тийм ашигласан. Тийм тадараас суралцаад бас би юугаар явуулдаг ба тийм ялангуяа оюун байгууллага юу наасаа тэгж нөгөөсөө бол сургууль их зүгээс наасан. Тийм зөвхөн бид нар ингээд яг би одоо ингээд тийм асуудал дээр тэгж хэлсэн байна. Манай тэнд ийм байв. Хаач ямар ч одоо ариун цэврийн өрөөнд яраад орсон үргэлж цэвэрхэн одоо цалцсан. Одоо нарийн засвар хөрх байхын газар
Тэгээ айгүй цэвэрхэн ямар ч одоо эвгүй өмнө ч юм байхгүй тэр хүмүүсээс үлдээ. Тэгээ тэр үйлчлэгэнд бол мэдээж байнга анхаардаг байж ч тэр олон хүмүүс. Тэр хүний соёл бол маш сайн үлдсэн. Солонгос улс ч одоо 50 60 жилийн өмнө бас юу манай Монголоос цаашаа ирсэн шүү дээ. Хувь хүмүүсийн өвчнөстэй арх дарсан бүр нэг арх дарсыг уудаг янз бүрийн одоо өвчнөний хэлийг гаргадаг тийм маш тийм өндөртэй байсан гэвч одоо хувь хүний хөгжлөөс ихсэн байлээ энэ бас тэгэхээр ер нь хувь хүний хөгжлөд маш чухал. Одоо бид нар ингээд хэдэн жилийн өмнө тэгэхэд би одоо ингээд солонгос эсвэл бизнес хийдэг хүмүүс явдаг. Сайн бизнес хийдэг хүмүүс байдаг юм байна. Эсвэл одоо ахын ингээд эсвэл одоо ингээд хараар ажилладаг ч гэдэг юм. Ер нь хүн болгонд гişин боломж байдаг гэж ойлгохгүй мэддэггүйсэн. Одоо ингээд бид нар ингээд албан байгууллагын шугамар гоё сургалтын хамтдаа гоё яриадаа тийм одоо ингэж явж байгаа мэдээж энэ хоёр улсын харилцаа өргөн болж байгаа нэг энэ дүү шимтдийн бодолтой байсан ч ирээд нэг сэтгүүлч ингээд хүртэл явж байгаа тэгэхээр надад бол аюу сайхан одоо манай үеийнхний дунд бараг солонгос явж үзээгүй юм байх байгаа хаа. Ер нь ч бас өндөр өртөгтэй газар шүү дээ. За нэг солонгос яваад яг гэдэг. Тэгээд айдаа төлөвлөсөн талаар нэг товчгоо ярьж байна тийм. Өнгөрсөн жилээс гэж төлөвлөсөн юм байна. За нэгдүгээр мөрөд за солонгос руу одоо ямар ч юм нэг яваа гэдэг. Гэхдээ миний энэ яриа бол нэг байнга ирдэг юмс жоохон энэттэй ч магадгүй. Гэхдээ бас нэг наач солонгос яг мөрөдөө байж байгаа эрэг хүмүүс бас байна. Тийм үү? Тэр хүмүүстэй гэж хэлэхэд мөрөдөөтэй яриа. Мөрөдөө захгүй төлөвлөсөн юм чинь бас яг ингэж ирэхээр бас нэлээд өндөр өртөгтэй тийм. Ингээд бас төсөөлж ийснээс маань нэлээд өндөр өртөгтэй. Тийм болохоор санхугаас цаг хугацаанаас тийм. А эрэхтэй бас ингээд чангаан дөрөв юм дээр ирж бас болохгүй байсан. Тийм. Нөгөө өсний хажаа хоёр ээжийн садаар цаав битээ ирж ирээ. Тэгээ хамгийн хоёр ээжтэй ингээд цэвэрхэн яашлах зүйлстэй ингээд нэг зүйлстэй. Мэдээж ингэж чөлөө зайлт руугаа өө ихтэй хүмүүс юм чинь өөрөө сон дайж байгаа ч ингээд гоё ингээд ингийн хэсгүүд аваад ингээд яг бүцгээс бас тийм ачаалтаа авчихна. Нөгөө анх ирж байгаа болохоор бас жоохон тийм алдаанууд гарсан тийм болохоор ихтэй мөрөөдөрөө дараа нэг төргөө бэлдээд бас төлөвлөлөөд бас өөрийнхөө боломжийг аялаа амрах тийм боломжтой их юм бол сэтгэл амт тийм. За энгүүдээ эгчин байдаг гэсэн. Төрсөн эгчин байдаг. Эгчин бүр үзэл зориулаад 14 оны аялын төлөвөө гаргасан. Тэр төлөвийн нугаас нь үдсэн юмнуудаас нь надад үдсэн газруудаас нь хамгийн их сонирхолтой нь хоёр газрыг нэрлэхөө. Тэгээ манай үзэгчдэд бас зориулаад солонгос нэрхээр яг тэр газрууд ирээрээ гэж зөвлөх юм бол ямар газар вэ? Тэгээ үнээр өдөр авах үзэл тавиад нэг үнээр үзэж харах хэрэгтэй. Сайн орё маа. Тэгээд хамгийн нэгдүгээр гэх юм бол надад бүр хамгийн сэтгэл үлдсэн. Мэдээж одоо хүн болоо яг тэр нөгөө гоё номын сангийн бичээд үзчих хэвээр гоё юм байна. Тэгээ дээр нь тэр нөгөө нэг хааны ордны бичиж үзсэн. Хөх ордны нэртэй. Тэгээ тэнд очиод ерөөсөө 2 би чи 3 4 үзээс бүгдээ төлбөргүй юм. Ямар ч төлбөргүй. Та бүхэн яг төлөвлөөл электронд суугаад ингээд явдаг. Ямар ч төлбөргүй. Дээр нь хааны ордны ингээд очиод ингээд бүх юм ингээд яг орчин үеийн байдлаар хамгийн ойлгомжтойгоор ингээд тайлбарлаад хүүхдүүдэд дагуулад ингээд явж байгаа юм маш гоё санагдсан. Манай хичээл надад өөр орчин тэр хааныг одоо энэ солонгосд өөртөө байхад бид нэр баг ингээд тийм гоё ийм хичээл байж бас гоё санагдсан. Тэгээд хоёрдугаар нь хэлбэл бол зөндөө газраар ирсэн. Хоёрдугаар нь хэлбэл тэр Сэж хааны англи хэсгийг зохиосон гэдэг дараа тийм тэр хүний бид бичиг хэсгийн үзийг нь жишээ үзсэн чинь тийм манай ингээд инженеер шиг болсон баяр төстэй ингээд гадны жуулчдад ингээд үзүүлэх юм бол Монгол улс чинь ийм бичиг соёлын асар өндөр соёлтой газар юм байна шүү дээ. Тийм бичиг соёлын ордонтой байж гоё тийм. За тэр мэдээч ингээд аяллаас аялын шиг үгээ явж тэр ойн ингээд ногоон ойн байх юм чинь ахын бүхэн ойн тэр дэвгэн зам. Тэгээд манай монголчуудын хамгийн сүүлд эмэгтэй ерөнхийлөгч аав гэдэг чинь ерөнхийлөгч яа энэ солонгос улс чинь баатар улстай газар тэгж гоё юм болж байсан юм төлөвлөгөө гаргаад үүж хөгжүүлсэн гэдэг. Тэр нь
тэгээд маа санагдсан. Тэр түүхийг одоо бас монголчууд байна. Хэлдэг болсон юм чинь тэр түүхийг бас ингээд сонирхол илүү сонирхож үзсэн. Ингээ яриад ер нь тэгээд явсан айдаг төшөрнөш. За ингээд Солонгост байх хугацаанд бас цаг зав гаргаад манай үзэгчдтэй сайхан өөрийгөө танилцуулаад мэдээлэл авсан маш их баярлалаа. Дахин Солонгост ирэх болтугай, яаж болтугай гэж яриа. За баярлалаа. Тэгээд подкастыг үзэж байгаа ч гэсэн маш их баярлалаа. Та асуулт хичээрээ тийм. Тэгээд подкастыг анхны зочноор урьдчилсан. Дахин ч гэсэн ажилласан. За баярлалаа. За үзэгчдээ бас маш их баярлалаа. Бид ингээд Солонгос улсад ирсэн зочид болон Солонгос улсад амьдарч байгаа бас зочдынхаа оруулаад подкастыг үйлчлүүлж байна.